the text of the phrase. So I have been under the amazing gathering. There. And at the teaching getting. Holiness is giving the. Such a teaching. Багд болон дээрхэн гин тэр нь төчөө тоос сачаа. Үзэнгэрэн бүчи гэгэтнүүдийн алдах гайхамшигтай манчар бурхны магтаал ламатан буюу гангел удаа юмэх энэ хүн номыг та бүхэндээ тайлбарлан мөн лүнгийн хүргийа. Дэлхийн даяар тархан суугаа. Бурхны олон шавнаар мөн олон янзын хэлээр орчуулагдж байгаа. Энэ хүн номыг орчуулж байгаа. Мөн дамжуулж байгаа эдгээр бүх хүмүүст маш их сайхан талархаж байна. Ялангуяа бидний энэ цаг үед ном буян төгөлдөр, эрдэм оюун төгөлдөр бид ломыг олж шүтэх бол маш тийм учраас энэ сайхан багчаас ном өгөхдгийн тухайд эхлээс сэтгэлээ асар ариун болгож сайхан сэтгэлийг төрүүлье. Ингээд хэсэг бясалгая. Now we will begin the preliminary prayers. За одоо өмнөд бэлтгэл ном уншия. За өнөөдөр олон шавнараас надад манчар бурхны магтаал мөн манчар бурхны магтаалын лүм болох дамжлагыг дамжуулж өгөөч хэмээн хүсэлтийг тавьсан. Ингээд дэлхийд даяа тархан суугаа олон шавнар мөн номын төвүүд замун сүм хийдүүд за номын олон ахан дүүс эгч дүүс эдгээр бүгдэд анхгүй сайхан номыг дамжуулах ийм сайхан ацтай буянтай өдөр тохож байна. За ингээд би өөрийн зүгээс та бүхэндээ зүрхний угаас хамгийн сайхан халуун дулаан мэдчилгээ хүргэе. Бүгдийн амгалан айлтгаж байна. And when we have the freedom, and when we have all the favorable... За, ингэ Чандра Кирти буюу энэ тийгийн гайхамшигтай бүтээлчин
Chandrakirti гин айлдах та. Бидний энэ оршин байгаа энэ замбууд тэгээд хүмүүний төрлийг аваад мөн дээрэс нь буян төгөлдөр номыг бүтээх ийм сайхан жирэ үчил бүрдсэн энэ сайхан чөлөө үчил бүрдсэн буюу 10 чөлөө Намын учрал гэж нэрдэг 18 чөлөө учрал бүрдсэн энэ хүн сайхан хүний төрлийг авсан энэ буянтай заяанда асрыг буйны бүтээх нь хамгийн чухал хэмээн алдсан байдаг. Хэр бидний энэ хорвоо ертөнцид амьдарч байгаа олон тэр бүм хүн байгаа. Тэгээд эдгээр хүмүүс болгонд бас үнэхээр сайхан боломж бололцоо олдож байна уу гэх юм бол бас эдгээр бүхэн бол асуудалтай. Учир нь юм бэ гэхээр зэрэг энэ хүмүүний төрлийг аваа. Дээрэс нь дээдийн номтой очиад, дээрэс нь энэ сайхан их хөлбний ном. Номтой очих нь бол асар их урд төрлийн хийсэн буян бас оюу ухаан байдаг юм аа. Тийм учраас энэ хүү урд олон төрлүүдэд хийсэн буян. Энэ төрлөдөө ч хийсэн буян. Багш нартайгаа төрөл тутам бүхэндээ өргөжид хавцалгүй хамт байж амьтны тусын бүтээхийн их сайхан ерөөлийг тавьсан. Энэ хүү сайхан ерөөлийн хүчээр буян болон ерөөлийн хүч за бусад бүх шалтгаан бүхэн нэгдэж энэ хүү сайхан номыг олох тийм номыг бүтээх боломжгүй болж байна. Тийм учраас энэ хүмүүний төрлийг авах эрдэнэ хүмүүний төрлийг авах гэдэг бол маш хэцүү. Зам энэ хүмүүний төрлийг аваад ч гэсэндээ номыг бүтээх гэдэг нь маш их чухал. Номыг бүтээхдээ ч гэсэндээ бид нар асар их сүжиг байх хэрэгтэй. Сүжиг төрүүлэхдээ ч гэсэндээ бид нар логик боёо та учир шалтгааны үднээс номонд сүжиглэх хэрэгтэй гэдэг юм аа. За тэгэхээр номонд альцсан байдаг. Хамгийн эхлээд одоо оюу ухаан бол хамгийн чухал. Хоёр дахь нь бол сүжиг маш чухал гэж альцсан байдаг. За бид нэг бодох юм бол бидэнд гурван төрлийн замур байна. Гэгээрхэн замур. За энд үүнд болохоор зэрэг ялгамжтай гурван буйны чуулганаар төгс гэгээрхэн зам мөрт ордог юм аа. Түүнд хамгийн анханд нь анхан сурчлагч, дунд сурчлагч, мөн ахиулын дээд сурчлагч уу юу? Өмнөхүү дээд оюун ухаанд шавнартай альцсан юм хөө нэмэрхүү сургаалууд бий бурхан багш альцсан. А бидний энэ олон биенд болохоор юу орж ирэх гэхээр нэгдүгээрт нь гадна талаас авч байгаа бидний хий махбод байдаг. Тэгэхээр тэрхүү хий махбод байна. Эхлээд үүлийн үрийн хий биенд хөлөглөж бий болохоор үүлийн үрд шалтгаалсан тэрхүү үүлийг эдлдэг. Тэгэхээр үүлийн үрийн хий гэдэг нь юм бэ гэхээр нисванстай холилдсон хий байдаг юм аа. Муу сэтгэлтэй холилдсон байдаг. А хэдий тийм боловч тэр үйлийн үр хийг бас номтой холбож одоо бэлгүүний хий болгооч ингэж бясалгаж байсан энэ хүү бүтээлийг одоо шин бид хийсэн энэ хүү буйнаараа өргөж багштайгаа учирдаг. Тэгэхээр урд олон төрлүүдэд энэ багштайгаа учрах энэ ёроолыг тавьсан байгаа нь бас энэ үйлийн үр хийг бэлгүүний хий болгосон энэ сайхан буян байдаг. А одоо ч гэсэндээ бидэнд тийм боломж бас байгаа. Одоо шин энэ сайхан багштайгаа учирч чана гэдэг маань ордын их бэлэг бэлгүүнийг бэлсгэж байсан. Бэлэг бэлгүүндээр төвлөрч бэлсгэл бүтээл мөн анхааран авалгыг хийжсэнээс болж байгаа юм аа. Айн мэтчлэн багштайгаа ингэ сайхан
ерөөлөх тавьж байсан багшийн номыг өөрө анхааран авч суулж ирсэн инфо байнаа бид нэр 3 сайн заяа төрөх бүйнэг ураадаг. Окей, 3 сайн заяа гэдэг нь хүмүүний төрөл болон асар тэнгэрийн төрлүүд байдаг. За үүн дотроос хүмүүний төрөл нь маш чухал бөгөөд энэ нь дээдийн номтой учрсан. Мөн дээдийн номыг жинхэнэ тайлбарлан зааж өгдөг энэхүү сайхан багш нартайгаа учирч байгаа нь маш их бойноо үрэбэй болж байна шүү. За ингээд бид нар бас сайн бодох юм бол 3 одоо муу заяагийг нэрлэдэг 3 доод төрлийн олон амьтанд юу байна гэхээр асар зовлон зүдгүр байгаа. А тэрхүү зовлон зүдгүр байгаа учраас дээдийн номыг үзэх тийм боломж гарахгүй байхгүй. За боломж нь гарахгүй байгаа. Мөн дээрэс нь ухаарахгүй юм аа. За тэр нь адгуусны төрөл, бэрдний төрөл, тамийн төрөл. А харин хүмүүний төрөл гэдэг бол дэдгэрээс ялгамжтай. Учир нь юм бэ гэхээр хүмүүний төрөлд байгаа бидэнд гайхамшигтай сайхан бэлэг бэлгүүн байгаа. Оюун санаа байгаа. А харилт хай бусдыг хайрлах энерги нэгүсэнгүү сэтгэл байгаа. А хитгэр бид сансарт орж байгаа ч гэсэндээ бага зэргийн зовлон, бага зэргийн жаргал, жаргал зовлон үрж ээлжилж байдаг юм хор байна. А тийм учраас бид нэр одоо бодохдоо сансрын зовлон буцаад мөн нирваны амгалан хүсэх энэ сайхан зоригдлыг төрүүлэх нь хамгийн чухал шүү. За тэгэхээр бидний оюун санаанд учирч байгаа энэ хүү нисванис гэдэг маань үүлийн үрийн хууль мөн түүний шалтгаан гэсэн хоёр зүйлтэй заавал холбогддог. За тэгэхээр нисванис юу юм уу сэтгэлийн уг язгуур юунд оршдог юм бэ? Үндсэн юунд оршдог юм бэ гэхэд өөртөө шунсан сэтгэл мухагт барьж байгаа тэр өөрийгөө яг бодит оршиж байгаа хэмээх мухаг сэтгэлээс бий болдог. Тэр миний хийлэн байх. Өөртөө шунах гэсэн энэ хүс сэтгэлээс болдог. А тэр сэтгэл маань өөрөө юу юм бэ гэхээр зүг биш бодол. Байдаг мөн дээрэс нь индүүрсэн бодол байдаг. За тэгэхээр тэрийг ухаараад ирэхээр бидний сэтгэл оюунд гайхамшигтай сайхан бэлэг бэлгүүн төрхөн дамжиггүй. За тэгэхээр өөр чунсан сэтгэл гэдэг маш сагтанд нь анзаарах түүнийг ухаарах хэрэгтэй, таних хэрэгтэй. Өөр чунсан сэтгэл гэдэг маш сайн таних хэрэгтэй гэдэг юм аа. За энэ мэтчлэн мэсгэл бүтээл хийх болон энэ таньснаас эхлээд сансрын зовлонгоос ангиж ирдэг юм учиртай. The wisdom is very important. And then the third one is the third person's part. Generally speaking, тэгээ эдгээр бүгдийг бол түрүүн өмнө хэлсэн анхны сурчлагч үе баг оюун чавнырын хувьд бол эдгээр 3-8 төр болдог. За дараа нь дунд оюун чавнырын хувьд бол үүлийн үр шүтэн барилга ухааныг за ойлгох нь хамгийн чухал хөл мөнх усыг сайн санах нь чухал. Хадаа дээд оюун чавнырын хувьд бол дээд оюун чавнырын хувьд бол бид юг ухаарах байдгийг үгээр өмнөх төрлөөс ахуулаад өмнөх олон төрлүүдээс ахуулаад энэ төрлийг хүртэл эдгээр бүгд төрлүүд маань санаа бүгд учир шалтгааны үрээс авсан байдаг. Эдгээр бүгд маань заавал үүлийн үр гэдэг юм хуулийн захирагдаж мөн тэр хуулийн дагуу тэр үрийг эдэлжээж бид энэ олон янзын төрлийг авсан байдаг. Тийм учраас их төрөл хийтэн буюу дээд оюун шавнырын хувьд тэр мэтчлэн эдгээр олон амьтан бүхэн энэ хорвоо ертөнцийнхээр байгаа мөн 3 ертөнцид байгаа үзик үзэгдэхгүй амьтаа амьгүй хийн биетэй эсвэл одоо бодит биетэй ч гэдэг юм эдгээр амьтан бүхэн миний их болсон дамжиггүй гэж ухаарх нь хамгийн чухал. Эдгээр амьтан бүхэн миний урд төрлийн ижийн минь баттай мөн гэдгийг ухаарч байгаа. Ягаад гэвэл тэр нь логик буюу логик очиж шалтгааны ухаана. Мөн дээрэс нь
эдгээр бүгдийг харьцуулж шинжилж байгаа ухаанаар эдгээр бүгдийг гаргаж ирж байгаа юм шүү. А тэр мэтлэн ингэж бодож бичсгснаар бид нэр төгс гэгэрлийн хотгийг олъё. Ингээд төгс гэгэрлийн хотгийг олохын тулд их болсон хамаг амтны тусны тул зорьдё. Их болсон хамаг амтныг чигсэндээ төгс гэгэрүүлэн үйлдэе гэж хэлэхээр сая бодсдгэл үүснэ. Энэ мэтлэн бодис сэтгэлийг үүсгэхэд дараа нь 6 барамита буюу 6 их төгс төгөлдрийг бэлтгэж бүтээж ингээд төгс гэгэрлийн хотгийг бүтээдэг юм аа. Аа тэгвэл бод сэтгэлийн хувьд бодоод үзэхээр энэ нөгөө төрөний 3 айлцсан байгаа. Тэр 3 зам мөр гэж байгаа. Одоо 3 хөлгний гэж бас нэрлэж болно. Аа баг дунд дээд төрөл хэдний хувьд ямар ямар зам мөрийг туулж ямар эрдмийг олж төгс гэгэр төрхөө гэхээр үүний хамгийн дээд болох их хөлгний зам мөр буюу дээд төрөл хэдний зам мөр бол 6 парамита буюу 6 төгс төгөлдрийг бяцлахж бүтээх нь хамгийн чухал. Гүнд анханд нөглөг, хоёр дахь шагшаа байх буюу ёс суртахуун, гурав дахь нь төвсөр төвчээр, дөрөвдүгээр нь нэгжэнгүй, тав дахь нь бяцлах бүтээл даяан, зурав дахь нь бэлэг бэлгүн гэсэн энэ 6 төгс төгөлдр болох нь парамита гэж нэрлэдэг. 6 парамитаг бүтээх нь хамгийн чухал. Чандд хөрхөөч гэж нэрлэдэг да. За тэгэхээр бид нэр сайн бодох юм бол бид нэр одоо бол их их тохиолдолд өвлийг өгж яана гэдэг нь зүгээр жирийн өвлөг төдий байдаг. Одоо харин бид нэр өвлгийг улам дөгжүүлжүүлэхин тулд өвлгийг ёс суртахуунаар ичлүүлэн байж мөн ёс суртахуунаар жигүүрлэн байж өрг маш чухал. Аа тэр мэтлэн цаашаад өвлгийг дотор нь бас 6 баримтаар дөгжүүлжүүлж ингээд бүтээх энэ чухал. За тэр нь бас юутай адилхан бай гэхээр жишээлбэл одоо харааны бэрхшээлтэй ч юм уу тийм хүнд замыг зааж өгч зөв замд нь хүрэх очих гац нь хүрэж өгдөгтэй адилхан бид нар бас өөрсдийн оюун ухааны балархаа байдал буюу ханхуу байдлыг анханд нь өгөлгөөр төгөлдөржүүлж тэр мэтчлэн өвлийн баримтыг гүйцэх юм аа. Тэгэхээр өвлийн баримт дотор өвлийг бэлгүүнээр төрөлдөжүүлнэ гэдэг нь маш чухал байна. Тэгэхээр тэр бэлгүүн гэдэг нь маш чухал байна. Тэгээ өмнө бас альцсан багш маань эхлээд бэлгүүн хамгийн чухал шүү гэж альцсан. Бэлгүүн оюун ухаан маш сайхан ухаантай, саруул ухаантай байж тэр өвлөг тэргүүтэн 6 баримтыг бүтээх нь чухал аа. За тийм учраас эдгээр 6 баримт дотроос ч гэсэн сайн бодох юм бол өвлгийн бэлгүүн, шагшаа бадийн бэлгүүн, гих мэтлэн бэлгүүний бэлгүүн гэдэг энэ эдгээр 6 баримт эцэстээ юунд хамгийн төгөлдөр болдгоо гэхээр бүгд бэлгүүнтэй холбогддог. Оюун бэлгүүн ухаан, саруул ухаантай холбогддог. За энэ мэтлэн зарлаад бэлгүүнд суралцахын тулд мажриана буюу очир төгөлгөний ясанд суралцах нь хамгийн чухал. За ингээд за бачрана буюу одоо очир төлөгний ёсны ном нь бол үнэхээр бурхан багшийн альцсан сургаал ном. Тэс үнэхээр оюун төгөлдөр шавнартаа зориулсан сургаал байдаг. За тэгэхээр тэр оюун төгөлдөр шав гэдэг нь юм бэ гэхээр зэрэг жирийн ухамсарт хүнийг багш асар хайцлт улам буян бэлгүүнээр маш их хорц ухаатай шав болож төгөлдөрж өгүүлж боловсруулд юм аа. За Ариан Девин гинэн алдсан байдаг. За үзэгдэх болон үл үзэгдэх эдгээр бүгд оршихуйд цаана нь юу оршдог вэ гэхээр их бэлэг бэлгүүн оршдог гэж айлсан байдаг. За тэг үзэг үл үзэгдэх гэдэг маань далдын ухамсарыг хэлж байгаа боловч тэр нь цаана бүгд учир болон шалтгаан бүхнийг маш нарийн нэгт судалсан түүнд задлан шинжилгээ хийсэн
гайхамштай сайхан бэлэг бэлгүүн оршдог. Тийм учраас бэлгүүн бол маш чухал байдаг аа. Хэдрик бэлэг бэлгүүн гэдэг бол өөрөө гэгэрлийн гол суурь, хөрөнгө үрэн болдог. Ашлуул бид нэр сайхан тарай үр тарай юм. Жимсийг ургуулахын тулд хамгийн анханд нь тухайн жимсний эсвэл одоо будаа тарайны арван үрийг суулгах нь хамгийн чухал. Тэр үрийг нь эхлээ зөв үрийг нь олж тавина. Тэр үр бол халгаан үр биш байх ёстой. Зэрлэг ургамлын үр биш. Жинхэнэ гайхамшигтай сайхан үр тарай. Ни үр байх ёстой. Тэрхүү үрийг ол суулглаа. Түүнийг хөрсөн суулглаа. Дараа нь түүнийг маш сайхан арчилж ургуулах нь чухал. Нар, чийг, дулаан, хүний хөдөлмөр тэргүүтэн хэрэгтэй. Түүтэй адилхан нуус сарны ёсонд бол энэ мэтчилэн дөрвөн тантрын ёсыг судалдаг. За тэгэхээр энэ Вачриана буюу очих төлөгний ёсны гайхамшигтай сайхан нанан сар мэт ятан бурхан бол Манжушир бурхан юм аа. Манжушири буюу зөөлөн ихшигт гэж нэрлэдэг, төвдөр Жамби Ян гэж нэрлэдэг. Энэхүү сайхан Манжушир бурхан бол бэлэг бэлгүүний мөн чанартай. Хамтын бүхэнд гайхамшигтай сайхан хурц бэлэг бэлгүүнийг хайрладаг ийм сайхан бурхан юм. За бид бодохдоо Манжушир бурханы голдон залаад тойруулаад хязгааргүй болон Манжушир бурханы нөхцөлд бурхан бодсоныг бүгдийг залаад за тэгээд таринд өгөтөн бүгдээрээ Манжушир бурханыг тойрон хязгааргүй болон тариний ирэхүүд тойрон хөрөнгө үсгүүд тарины үсгүүд хур бороо мэт ширхэглэн будрах цасан ширхэг мэт хязгааргүй намайг хөөрэлэн байна гэж сайн бодож бясалгаарай. Эртний энэтхэг болон энэ хүү энэтхэгийн орон газар бол хамгийн гол бэлтгэлдэг бүтээдэг зам болов. Энэ Манжушир бурханы бүтээл байсан. Мөн одоо энэтхэгийн олон сургууль үүн дотроос хойд энэтхэгийн Наландрын их сургууль. Энэ хүү Наландрын их сургуульд Манжушир бурханы бүтээл бэлтгэх Манжушир бурханы хувьсыг бэлтгэх тэргүүтэн энэ хүү үүлийг маш их бүтээдэг. За ингээд Доржэ Чунча хэмээх энэ хүү бандитайгаар дамжиж энэ хүү Манжушир бурханы бүтээл хойшоо дэлгэрсэн түүхтэй. За тэгээ энэ хүү Доржэ Чунча хэмээх гигантэн бол шинэ Манжушир бурханы төвийг бүтээж За ингээд 500 олон бандитаа нар чигсэндээ бүгд Манжушир бурханы энэхүү магтаалыг уншдаг байсан, бичдэг байсан. За энэхүү Манжушир бурханы магтаал бол үнэхээр гайхамшигтай. Манжушир бурхан шууд өргөсөн дээдийн магтаал юм аа. За тэгээд тэр 500 банд өөрийнхөө ороод өөр өөрсдийнхөө өрөн чигшэндээ энэ Манжушир бурханы магтаалыг бичиж уншиж бясалгаж байсан юм төвд байдаг. Зайнгад бодох юм бол Манжушир бурханы тарныг бичээдэрэй гэд ингээд залбар өгөөд явуулахад бүгдээрээ 500 банд танаар бүгд энэ хүү Манжушир бурханы магтаалыг бүтээж бичсэн байгаа. Тэгтэл бүгдээрээ нэг магтаалыг цогцож ирсэн байдаг. Үүнд он гангел одоо буюу ганлума гэд нэрлэдэг энэ хүү ламатын хэмээх энэ хүү намайг бүтээсэн байдаг аа. Тэрхүү 500 бандитайг бүгдийн одоо нэг л хүн удирдсан мэт нэг бурхан удирдсан мэт бүгд айлхан энэ хүү магтаалыг зохиож ирсэн байдаг. За тэгээд эцэст нь болохоор тэр Кембо Доржэ Чунчин эмээх тэрхүү Кембо үнэхээр Манжушир бурханы гайхамшигтай сайхан айцд
хүн болгонд тэгшхэн байдгийн байна гэдгийг ухаарсан. Мөн дээрээс нь манчир бурхны ажилтэд бол асар гайхамшигтай түгээмэл байна гэдгийг ухаарсан байдаг. Famous in India and also in Tibet, in all the different schools, every monastery, there's another monastery that who does not recite this prayer. And also, not only in the monasteries, even in... Тэгээ одоо ч гэсэн төгдийн нутаг бол Монголын олон газар оронт ч гэсэн манчир бурхны энхүү сайхан магтаалыг өдөр болгон уншдаг. Ихэнх лам нар болон сүсгтэн олон ч гэсэн цээжилсэн байдаг. Тэгээд одоо өргөж уншиж бяслаж авдаг. Ийм их ажилттай ихтэй ном юм аа. Хүмүүс чухны магтаал бол. Тэгм учраас энэ хөө ламатан хэмээх энэ гандуумаа хэмээх нь бол маш чухал шүү. Transmission according to the Kriya Tantra. За тэгэхэд энэ хүн ном маань өөрөө бол маш их ялгамжтай гайхамшигтай лүн байдаг. Мөн үүн дотор нь Kriya Tantra, Charya Tantra, Yoga Tantra, Anuttara Yoga Tantra гэхэд энэ дөрвөн тантра ёс байдаг. За энэ нь болохоор зэрэг жажуд жажуд, налжуд налжуд, лана мэдвинжуд гэж нэрлэдэг. Уулийн тантар, явдлын тантар, йога тантар, хашгуудын йогийн тантра гэсэн энэхүү дөрвөн тантар ёсонд бүгд энэхүү тарныг уншдаг, энэхүү магтаалыг уншдаг. Тэгэхээр энэ магтаал маань энэ дөрвөн тантар ёсонд суралцж байгаа шавнырын хойд ч гэсэндээ асар их айцтдыг хүртээд ийм гайхамшигтай айцтдыг өгдөг, айцтдын хурыг болгодог ийм гайхамшигтай магтаал юм аа. За одоо бид энэ цаг үед манчир бурхны хот мандлыг бясалгаа тэгээд за тэгээд манчир бурхандаа хамгийн дээдийн тахил мөргөлийг үлдээ, талхийг үлдээд тэгээд одоо шавнер тэр энэхүү сайхан номыг хүртэхийн тулд бид өөрсдийн сэтгэлийг маш сайхан ариун болгох хэрэгтэй. Өөрсдийн сэтгэл буюу анхны бүхэн мөдөлгийн сэтгэлийг асар ариун болгож энэхүү номыг хүртэх хэрэгтэй. За тэгээ Махаяна буюу их хөлөгний яс номонд их болсон хамаг амтны тусын тулд бурхны хотгийг би төрн олё гэсэн энэхүү сэтгэлийг дөрүүлж хамаг амтн ч гэсэн тэр мэд бурхны хотгийг олох болтугай гэсэн гайхамшигтай амбат сэтгэлийг төрүүлэх нь хамгийн чухал. Энэ их болсон хамаг амтны бодохгүйгээр төгс гэгэрлийн хотгийг олно гэж хичээж байхгүй. Тийм учраас их хөлн гэдгийн утга нь ийм гайхамшигтай их болсон хамаг амтны нэг хизээч мартдаггүй энэ сэтгэлийг хэлж байгаа. За энэ үед анханд нь зөв бодол, зөв сэтгэл, зөв явдал гэдэг бол хамгийн чухал. За тэгэхээр энэ үед ч гэсэн бид нэгэд оюун санааны хувьд бол маш сайхан тунгалаг байж, маш сайхан амгалантай орчин чухал. Оюун санааны хувьд бол эхлээд тэр амгалан байж тэгээд энэ хүү номыг бүтээе гэж бодоод гүрү багш маань буюу очирт лом багш маань тийм манчир бурхан бодтой байна гэж бодож дээдний эрдний мандлыг өргөх юм аа. За тэгээд багшаасаа энэ хүү сайхан манчир бурхны магтаалын жанам болон манчир бурхны даган соёхол тэр бүтэнд дээрээ хайрлаач ээ хэмээн ишрэнгүй сүжгээр сойрхыг талбан мандлын өргөөр нь мандлын өргөөрөө Hello monsieur tout le temps dans Jabayan Jesus Sama Duba la comme le jugeons ce qui n'a même de ce pas malin de tout la compte.
Yendiden dolduysanca kemboteci temacan içinde nerede zemeyenge fakası. Kendi şambala sanyi ramne şahsı dediği numu kembe bindiden acarla sanyi zemeyenge tövbe tamla. Her şey olsun bana içinde bindiden ki kembe kaşı sosu zemele tövbe tamde puanı tamze çöpe batar. Tövbe dikona çöğe zemeyi gitsin geladı sumbara içi bir tövbe yönden sağmış ito. Purify all our negative deeds, and you should visualize in front. Zato bitne orsting, an sitiling ungunsindwara ilto, gimalta. Za sitir saat sitirik aros khen tohatet. Mini omni octoid, nigin tergunte, hayr matata, hayr hulo. Очир завлгаар завлсан баруун мотор та бэлгүүний илдэг талан барьсан зүүн мотор та бэлгүүний судрыг барьсан манзу шири бурхан бодтой заллаа. За зүүн мөрөн дээр цэцэг байгаа. Тэрхүү цэцгний дээр Прашна Парамита буюу төгс бэлгүүний зөрхөн сутар. Ширчин дог нэрлдэг энэхүү сайхан сударыг барьсан байна гэж бодоорой. Тойроод хязгааргүй олон бурхан Бодхисаттванаар маш олон манзу шир бурхад тэргүүтэн босод олон бурхан Бодхисаттванаар хязгааргүй заларч байна. Гэж бодоорой. За зургаан зүйлийн хамаг амтан бүхэн бас намаг тойрон байна.
бид бодож бэлгараа. За эдгээр бүгд бол очир төлөвний ясны бэлсгэл бүтээл юм шүү. За ингээд 7 он гишүүн залбирлыг өргөдөг. Энэ хүү 7 гишүүн залбир дотрын хамгийн анхнаас нь хий цааргүй цагаас ахуулаад орчлонгийн эхлэлгүй цагаас ахуулаад өнөөдрийн цагийг хүртэл хийсэн элдв нүгэл гэм алдаа болгоомжгүй байдлаас болсон бүм бусдад хөтлөгдсөн ч гэдэг юм уу бусдын эрхэнд орж үлдэгдсэн элдв гэмүүд байдаг. Бусдын сөрөг нөлөөнд орж үйлдсэн хураасан нэгэл нүгэл гэмүүд ч бас би тэдгээр бүхэн яг л хор мэт юм миний бие хэл сэтгэлд орсоор байгаа. Тэгэхээр энэ хүү хорыг ариусгахын тухайд бурхан болон бадсадва шаравага барадига бутта тэргүүтэн эдгээр шүтээний орн бүхнийг бид залаад сэтгэлдээ залаад за тэгээд энэ самсарынгийн амаг амтан хийгээд би өрөөж гэсэндээ эдгээр бурхан бадсадва нарыг тахиж байна. За эдгээр бурхан бадсадва нар миний гайхамштай сайхан шүтээний орн муйм мон дээрээс нь өргөнч намайг хамгаалах өргөнч намайг дэмжих элдв зовлон бүхнээс аврах гайхамштай дээд аварлын орн бодтой мон гэж бодоорой. За энэ үед боди сэтгэлийг дөрвөлээрээ боди сэтгэл гэдэг маань дотроо хоёр би анханд нь хайрцангүй боди сэтгэл дараад нь болохоор үнэмлэхгүй бод сэтгэл гэж би тэгэхээр үнэмлэх харицсан бод сэтгэл бол хамаг амтныг би бусад ялгаагүй гэж санаж бүгдээрээ амгалан хүсэж байгаа бүгдээрээ гэгээлэг хүсэж байгаа шүү гэж ингэж бодож их нэгөө сүнгүү сэтгэлийг төрүүлж байгаа. За дараа нь үнэмлэх боди сэтгэл гэдэг маань юу юм бэ гэхээр хүмүүс үзэгдэл бүхний жинхэн үнэмлэх мөн ч маань орших эс орших эдгээр бүгд маань эцтэй юунд оршдог юм бэ гэдэг нь өөрийн бэлсгэл дээр үндэслэн байж тулгуурлан байж түүний учир шалтгаан үгийн уг язгуурыг таньдаг энэхүү сайхан бэлэг ухааныг хэлж байгаа юм. Тэгэхээр үнэлэхүй бод сэтгэл гэдэг бол хоосон чанарыг таньсан бэлэг ухаан байдаг. Энэхүү хоосон чанар гэдэг маань санаа хоёр үннийг таньсан хормоггүй үннийг хэлэх юм аа. Тэгэхээр анхных нь болохоор хажингүй үнэн дараагийнх нь үнэлэхүй үнэн. Энэхүү хоёрыг бол үнэхээр хуурмаггүй таньсан алдалгүйгээр таньсан энэхүү бэлэг ухааныг хэлдэг. Бурхан тийм учраас энэхүү ухаанаас бол бурхан гэдэг бол гайхамшигтай дээдийн шүтээ юм. Дараа нь зам мөр буюу бурханы гэгээл төрөх нь бол их нэгүсэлэн энэ бол бурханы ном байдаг. Дараа нь бурхны олон ховрог шавнар гэдэг бол үнэхээр миний гэгээлийн замд хүрэх гайхамшигтай хамгийн сайн нөхөд юм аа гэж ингэж бодох хэрэгтэй. Амглын ор юм аа. Тийм учраас бидний анханд бурхныг үргэлжид сайхан магтаж бурхныг үргэж оюундаа санах нь асыг баясгалан төрүүлд юм аа. Бидний сэтгэлийг улам амгалан болгодог аа. За энэ мэтлэн бурхны альцсан ном сургаалыг дахин мөрдөж ялангуяа бурхны альцсан буюу багш нарынхаа альцсан энэхүү ном сургаалыг сэтгэл оюундаа хизээч мартахгүйгээр санаж хадгална. Энэ мэтлэн хадгалж бүтээсэн энэхүү буйнаар анхант нь номын утгыг маш сайн ойлгох хэрэгтэй, ухаарах хэрэгтэй. Дараа нь давтах хэрэгтэй. Дахин давтах. Дахин санах нь хамгийн чухал. Тэр мэтлэн сансан буян гэдэг бол өөрө бэлсгэл болдог. За гурав дахь нь юм бэ гэхээр энэхүү бэлсгэл бүтээлийг бид нэр гинхэн оо хэрэглүүл болгох. Юуны хэрэглүүл болох вэ гэхээр маш сайхан оо өвдөс болгох. Им болгох. Тэр нь юуны им болох вэ гэхээр нисванысын халуун энлэл гэм алдааг ариусгах эм болгож ашиглаж байгаа юм учраас тэгэхээр одоо дарма буюу одоо бурхны ном гэдэг нь үнэхээр бидний төгс гэрлийн хотод хүргэдэг ийм гайхамшигт ном юм. За энэ хүү номонд бас бид хамгийн сайн нөхөд сайн амд дууд хэрэгтэй
шадар туслагч баяу. Тэгэр ханд нөхөд хэрэгтэй. Тэр хин бэ гэхээр Бурхны олон шавнар. Энэхүү Бурхны олон шавнарт сүжгэсэн, тэдгэрийн номыг судалсан, бичсэн, тэдгэрийн номыг маш бишрэнгүй сэтгэлээр, сүжигтэй сэтгэлээр үргэж бичлэгснээр бид нирваны оронд айх айцгүйгээр сайн нөхдийнхээ хамтлах зэрэг үх юм сайхан буянтай. За дараа мөн бодис сэтгэл дотор хоёр янз бий. Аунд болохоор нейрок сэтгэл, орх сэтгэл гэж байна. Анхнд нейрокийн сэтгэлийн бодис сэтгэл гэдэг нь юу юм бэ гэхээр их болсон хамаг амтан төгс гэрлийн хотыг олох болтойгаа гэж бодож байгаа. Дараа нь орх уу бодис сэтгэл гэдэг нь бодис сэтгэлийн анхны сахилыг ачид багшаасаа мишингүүгээр хүртэх нь чухал. Энэхүү бодис сэтгэлийн сахилыг авсан энэ цаг мөчөөс эхлээд бид орхуу бодис сэтгэлдээ орж байгаа юм. Эх басан хамаг амтан бүхэн төгс гэгэрлийн хутыг олох болтугай гэсэн энэхүү анхны хүсэл маань одоо жинхэнэ бодит үр дүн болж бодит үйл явдал болж байгаа. За тэр үйл явдлыг бид нэр 6 параметраар төгөлдөржүүлээд ингээд that if we make it as a vow in front of the Buddhas and Bodhisattvas, then it becomes. Ингээд төгөлдөржүүлэхийн тулд анхнд нь Бурхан болон Бодхисаттва нар өөрийн багшламыг жигсэндээ жинхэнэ номын гэрчэд барьж мөн энэ багшнырын гав үнэхээр авралын орн бодтой мөн гэж бодож бодис сэтгэлийн сахилыг хүртэх хэрэгтэй. За энэ хөө бодис сэтгэлийн савар авна гэдэг маань анхандаа үнэхээр энэ бурхны хотхийг олж байгаа шүү. Хотхийг олохын тухайд зорж байгаа. За дараа нь 6 дахь юм ихээр хамгийн одоо нүглийг намжлах байдаг. За дараа нь олон бурхан бодис сэтгэл нарын буян даган баясах байдаг. За тэгээд бодис сэтгэлийг төрүүлэх байдаг. Даам нь цаашлаад энэ хүү сайхан буян бүхнийг одоо эсвэл бүгдийг нь одоо хэрэггүй ариун сэтгэлээр явуулсан хамаг амтны тусаж зориулах ёрол байдаг. Зориулахын гишүүн гэж байдаг юм аа. Тэгэхээр энд бол маш сайн суулцах хэрэгтэй. За тэр мэтчлэн энэ зориулсан бодис сэтгэлийн буйнаар зориулсан одоо энэ гишүүнийг буйнаар бидний энэ хураасан буй маань алга болдукгүй маа. Хэрвээ бид ямар нэгэн буйнаа тухайн үед нь зориулж чадахгүй болбол нэгэн удаагийн уур тэргүтэн гэмт нисваныссин гэмээр хураасан буй маань шатаж өгөх болдук. За даган дураж уушаарай. Гончиг сумла давжилж. Дэва дамжи сосар шаг. Дови гила. Жиэра. Санжэ жэнчу. Ижи сум. Санжэ чуэдо. Сокчигла. Жанчэ парту. Чавсучи. Арышындони. Арабдовчир. Жанчу сэмни, четвардзи, жанчу чоги, сэмни чийчэна, сэмжан тамчит, даги дондунэр, жанчу жочэп, ивон четвардзи, тола панчэр, санжэн добрышок, панчик сумла, дагжэпчи, нева тамчит, сосэршак, дови гила, Jiyarang, Sanjie Jinchu, Iji Sung, Sanjie Chuyodong, Sokchula, Janchu Bardo, Japsuchi, Arishundoni, Arabdubchir, Janchu Simni, Jitwarji, Janchu Chugi, Simni Jijena, Simjian Tamjit, Dagi Dondonir, Janchu Jochip, Yevon Jetparche, Tolo Panchir, Sanjen Dubarishok, Panchir Sumla, Dagjibchi, Diva Tamdit, Sosar Shak,
Tovi Gira, Jiye Rang, Sanje Jenchu, Iji Sung, Sanje Chuedong, Toche La, Janchu Bardo, Japsuji, Ani Shindoni, Rabdupchiri, Janchu Simni, Jitbarji, Janchu Chuge, Simni Jijena, Zidan Tamjit, Dagi Dondonir, Janchu Jichig, Yuvan Jitbarji, Dola Panchir, Sanje Ndubrishok. Zain, Bacchatwing Samarik, Akhinko, Nami Kagan Doresner, Ta Bukhum Bacchatwa Ging Sakhli Gavla, Bacchatikin Sakhli Kurtla, Samarik Kurtla. Энэхүү бод сэтгэлийн самар хүртсэн цагаас эхлээ та бүхэн хязгааргүй их буйныг хураах үрийг суулглаа. За одоо дараа нь гол хэсэг орё. Энэ манчир бурхны жинм буюу дараа сорьхлын гол үйл рүү орё. За энэ үед бид нөхөр манчир бурхан Миний одоо очирт гүрэн багш маань бодит мөнгөд залраад миний өмнө заларсан байна гэж санаад ингээд миний сэтгэл оюуныг боловсруулан арилгачаа гэж өнөөхөө сэтгэлээсээ гишингүүгээр энэхүү номыг бас даган дөрөө гараа. Даа даган дөрөө гараа. Замнан чөөжи. Чирэгон зэгэ. Dalar demo, yembar edene, adan tanju, şubi da baye, adı bebe, nama zel tüysol, tanın çöce, kira besevce, dalar demo, yembar edene, adan tanju, şunu da baye, lota pabe, nama zel tüysol, Demin çöce, karam sence, Allah azim, minbar asane, şu bata baye, nido pabe, nama çaltı sol, ilmi çiftin sayır hal tavsınar, oru bir mançır borkun basa geç bisgara, Та өөрөө бодтой манчир боллоо. Нэг тэргүүн хоёр мотор та. Хоёр хөлөө залбир завилсан байгаа очир завилгаар суусан. За ингээд бодтой манчир бурхан боллоо гэж өөрийгөө сайн бодож бичлэг санаарай. За нэг манчир бурханы айлсан билгүүний сударт бас ингээд мэтлээ айлсан байгаа. Тэгэхээр манчир бурханы одоо 32 билэг чанар 80 найраг төгөлдөр ингээд 112 манчир бурхны юм гайхамштай сайхан мөн чанар бүхэн бүрдлээ гэж сан бодорой төгс жаргалгийн лагшинт манжуушири бурхан өөрөө сасар гэрэл засарсан үзэгдэж байна гэж санаарай заамаа манчир бурхны одоо гайхамштай сайхан билэг билгүүнийг хүртээж өгөөч гэж багшаасаа сойхол тавья. За тэгээд өнөө зурлаг ганлуума буюу ламатан хэмээх содрын дэлгэрэнгүй тайлбарыг та бүхэнд хүртээнэ. Jisin sekcher, nici tokar, devam ceng, handak sertwi, zorar, maring muntum, dongul jisretwi,
Dato gonda. Wuti dalje. Yandak tuju. Jandan so. Burdur çirtik. Nemo nedla. Laiche yedakje. Dolso chen. Marik musul. Tomul negu. Jini chotsat. Reti nam. Totno dalje. Sachu tarsan. Yandan lojik. Çasra duwa gu, jupri judung, juni jambra, taglo monsul, jambiyan la chulon dod, kangi lota, devni birimbaral, nita namdar, arapsalwa, indi tongun, jisin sikchi, niji togar, ligum zeng, kandar sirpi, Doğru mayrı mıntın. Doğumun çeşirin gibi kaçı okulda ucayı dağcı yandık tükçü yandan son burdur çırtık nemo netlan lajı dağcı dolca açı mayrı mınsıl doğunol nigo çini gözet arilti nam dotno dağcı sacı tarsın Yandan lojik. Çasra tuva gu. Jubik judan. Juni jambra. Aglo munsil. Jami yanla jodon dod. Kangi lota. Divni brimbr. Nidra namda. Arab salwa. Kini tongung. Jesin sekchir. Nichi togur. Lewam zeng. Kandık sırtı. Sonra mayrı mınsın. Tumul cisritü. Dostu gülla. Ucay dağcı. Yandoy dukçu. Çandın son. Burudur çırtık. Nemo netla. Lajı dağcı. Dolca çın. Mayrı mınsın. Tumul nigo. Gini çözüt. Harilti nam. Dodno dağcı. Sajju darsan. Yandı lojik. Cesra tuva gu. Jupri judin. Juni jambra. Daglo munsul. Jambi yanla dod. From the Manjushri's heart. Siddhi Siddhi Buddhi. Zaten mançır burkhni zürkhni hutmantlas durgan gayhamşikta. Tarin kaçırç vayın gici sağın batara. Tarin orgun gartla. Zaniko tarin man beni orin zürkhni batıda orşidona. Nignigere çingin çingisir, caspatın çingid, qatır çingid. İkti adlıqın makşin zürkhni sığarsın. Eniko mançır burkhni tarin beni orin zürkhni hutmantlas batıda. Төрлөө гэж бодож манчир бурхны тарныг уншаарай. Дикбала симбэ ди шингэлав мэмэн на ди жендүлэ ниси дэбарашу омарапатанади омарапа тагат уншаарай. Омарапатанади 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 Omara bacana de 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 omara First, you request to bestow the blessings. So you repeat after me these lines. Then the Zangit. Kerava Saji. Tavadun Shara. Zandun Shuji. Kerava Saji. Dala Jemu. Vemba Rasan. Lodur Bore. Shubi Tabaye. Lodur Tabi. Kerava Saji. Namazaltu Sol. Dondon çocuğu, çirabı seçi, dağlar demo, emar eserler, hayalar tanju, şunu tapayı,
Lörü dobe. Namat zatoy sol. Çerebe sergi. Dalı demo. Meru çöce. Mimbara sol. Mimbara sol. Dala demo. Mimbara sol. Adan danjo. Şunu tabayı. Then you just vaguely. Namat zatoy sol. And then from the Manjushri's heart. За энэ мэдчилэнгээ манчир бурхны энэ сайхан ачтд ялангуяа бэлгүүний ачтдийг хүртэж байна. Энэ үед манчир бурхны энэ гайхамшигтай сайхан ачтд ялангуяа бэлэг бэлгүүн тарин эдгээр бүхэн миний өрийн толгойн оройгоор ороод миний өрийн зүрхний хот мандалж ингээ зүрхнээсээ хязгааргүй их гэрэл цацаад миний өрийн бүх бие нийт эдгээр бийнд орч байгаа бүх сайхан судлын зангилаа эдгээр бүхнээр дамжиж манчир бурхны ажилд надад шингэж байна гэж сайн бодоораа. Багвы лоодо дагаад уншаарай. Дэмний бэрэн бол нэтэр намдаг арвсалва жиний донгон юсэн сэгчэр Ninji Tor, Lugam Zen, Kartans, Andak Sertui, Donor Marek Monto, Donwal Jisrevi, Tatsu Gunla, Muji Daji, Yandak Duchu, Chandanson, Gurudur Chirtak, Nemo Netla, Laji Daksa, Tatsu Che, Marek Monson, Donwal Nigo, Jinir Jotsat, Haritinam, Sadna Dagja, Yatsacho Tarsan, Yanda Luzuk, Chisra Tuogu, Jubra Juta, Judy Jambra, Talo Munsul, Jemi Jotan Tot, Angel Lota, Timni Brimbra, Nitra Namtak, Absalwa, Jinir Tongung, Jisin Sikchir, Niji Togor, Legum Zen, Kandak Sertwe, Zoror Mari Munson, Donwal Jisertwe, Totsu Gunla, Wuchik Daji, Yanlag Dugju, Jandan Song, Burudur Chirtak, Nemon Yatlong, Laji Dugju, Totsu Chen, Mari Munson, Tomal Nigo, Jenny Jobsat, Aritinam, Dona Dagjan, Sajo Tarsan, Yanda Lodze, Chesra Tuogo, Jupre Jotan, Juni Jambra, Palo Musul, Jambian Ladot, Angi Lota, Divni Brimbral, Nitranamda, Arab Salve, Jinir Dongong, Jisin Sikchir, Niji Togur, Livgam Zem, Kanda Sertwe, Zorar, Marek Muntum, Donwal Jisertwe, Totsu Gunla, Wujay Daji, Yanlog Dugju, Jandan Song, Burudur Chirtuk, Nyimon Nidlong, Najay Dugju, Dolzo Ching, Marek Munsul, Donwal Nigo, Jini Jotsat, Altinam, Tatno Dagjan, Sachu Tarsan, Yondon Lujuk, Chasra Tuwagu, Jupri Jutan, Juni Jambra, Talo Munsul, Jambi Yanla Dut, Many mantra rosaries from the silver D mantra rosaries issues out and Jang the man Terni Munchinurta mantra boy Omara Patsanati Terni Munchinurta that Diusikim Hitzargui Kotung Toslot, many or ring, Jutint Patar Slog, Sambatara, and Diusim, Matrohni, Kurungusigima Zanget mantra Ternik, Hornigota, Dagmunshara, the Mac. Dikwa bala simbe ji sigela men nga di jendu len jutaji
Ингээр очирд багшаас асет билгэн өөр чин гэж нэг сайн бодоораа. Очирд багшийн билгэн өөр чин гэж нэг сайн бодоораа. Надан жүжи. Чиро бэсэрги. Олоо дэмо. Мембара салэ. Кадан дан жүр. Шону да бая. Нодор да бэ. Нама залтуэ сол. Çocuğun çocuğu. Çira besol çi. Ağla dümü. Mombara salne. Kadan dancı. Şunu tapayı. Notu dapı. Nava çaltı sol. Çocuğun çocuğu. Çira besol çi. Ağla dümü. Mombara salne. Kadan dancı. Şunu tapayı. Ludur dobi. Naman çaltı sol. Zahenget mançır burkhni gürgülç sandı var. Mançır burkhni zürkhni mantlas. Asırık sahtın. Girdi münçenir. Satrat. Mini öğren tatuan. Arayın çambukuyu alın nukhar arad. Өөрийн биеийг дүүргэж байна гэж үргэлж сайн бодож. Аманчир бурхны гахамштай сайхан бэлэг бэлгүүн, оюун бэлгүүн, хурц оюун бүхэн надад орж ирж байна гэж сайн бодоорой. Дагаад уншаарай. Гангел удо. Дивни бэрмбрэм. Нэтр намдаг. Арамсалва. Yeni dongong. Yesen sikir. Nije tor. Lewam je. Mari mi. Andar sertwe. Sonar. Marik muntum. Tomo jesrewe. Tocho gunda. Uje taiche. Yanlo tuchu jandan sum. Urder chirto. Nemo neto. Baiche dakcho. Tocho che. Mari muntum. Новол нэгу. Жэний жоцод. Тарилдэйнам. Одно адаг жэн. Сажу тарсан. Яндо лузу. Часро тугогу. Юбры жуда. Юни жамбра. Алло мусу. Жамби яндам дуд. Дэмни дэнда. Нинда намда. Дэмни бирмбр. Нитр намда. Арбсалва. Кини донго. Кисин сикчил. Ниже тугур. Левом зин. Андык сердвэ. Чонрал. Марик мунтум. Донгон чисир ви. Тасуб гонла. Вучик дарче. Яндык тукчу. Яндан сун. Бурдыр чирдык. Немун нетлон. Лажи жагдук. Dolca çin. Marik musul. Doğul nyugu. Cini jocud. Arildi nam. Tutma otak çin. Saju tarsın. Yandun lüzük. Kesre tuvoku. Jupri judan. Juni jambra. Dağlo musul. Zembil yanlandu. Kange lota, dini pırmırıl. Nitra namdak. Arsalva. Kini tongong. Kisin sikçir. Nici tuğur. Levam zeng. Kandak sertvi. Zorar. Marik muntum.
Dōgō jēsē dwē. Dōsō gōndā. Wōjīg dārzī. Yāndāg dōgchō. Yāndā sōng. Pūrīdār chīr dōg. Nīmō nīt lōng. Lāi jē jē dōg. Dōlzā chīng. Mērī mūsōng. Dōgō lūgō. Chīnī chōsōt. Arīdī nām. Dōtnō dāg chīng. Sacho tarsong, yandun lüzük, jasara tuvogu, yupru yudun, yuni jambra, dağla munsul, jambi yanla dood. From the manjushri's heart, see the silver letter D. Zahanga manchir borfni zurfnes, mughurum usig wasan, di usig nes, itzgar gui kodum, manchir borfni kol turkhin tarin, Дэдгар гэх цацан гараад миний өөрийн толгой ороогоор ариун нөхөр самбуугаар нөхөр ороод ингээд зүрхэн чингэж хагаад энэ бэлтгэлийг хийгээд ингээд 21 удаа омара бацанади тарник уншия. Омара бацанади, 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 омара бацанади. Omara bazana de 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 Now that you offer the flower Taan mitchilinge bit 3 ulta ingech unsnar inged im saakhan Манчир бурхны цахад стедиг хүртлээ. Одоо ингээд манчир бурхны хот мандал хариун дээд цэцэг. Сайхан цэцгсийг өргөх үйлийг бүтээ. За ингээд сайхан бод бас бислгаарай цэцгийг. Жомдан даги сумлагжи. Жомдан даги. Даглаа гомор. Зэтүй сол. Жомдан даги сумлагжи. Даглаа гомор. Зэтүй сол. Жомдан даги. Sunlakti, dağla oğan var. Zadu sol. The flower and put it on your head. Zahengat in manche borkni in sahin sharangin ahti shargatun kutu in sahin tzitzgin khur bidni orstin tirgun deres itzargu khur mit bochana gin san batar zahin uydu bakshman in sahin manche borkni da Ati dediğim Munjanırt'ta en sakin. Ciddi görüşeceğine gidiyor sen bak. Tara bit. So did we the death that you received the Manjushri's all the blessings gain mitlinga bitingat mamanchir burkhni lakshin zabi khalin gaikhamchtar sakhn aits didi khurtla blessings an mamanchir burkhni maktal qanduma dergutum zamun qanduma maktal gij nerildig lamatum entum maktal baidik Сайн нөхө магтаал тэргүүтэн мөн манчир бурхны энэ сайхан чинь таван соёрхлыг үрчснээр их усн хамаг амтнд энэ сайхан буйна зөрөж яана гэж бодлоо тэгээд тага намаад уншаарай. Тэрбале чуая кевадаги тансаба Diye jodbo. Tamje je. Edbe shirup. Tabr shok. Zahengat ugar pide manche borkhni qaqimishto sakhin. Dagan soyrkhli bakshasa urtle. Odo tugsigdin kesirg orjin. Inke tugsigdin esegtin bolob samaya buyu tangagik urdin sandkhna min chugul. As a service and then with That concludes. Never said that the Turkish calendar comes soon. Yambek on the DJ and the Dangata
тангалгын үнбэхэр манчер болхон тэргүүтэн өөрийн багшд лом багшийг үргэлж өөрийн жихэн багш хэмээ хуви санхэж байгаа. Зови жидэр газар ба дэдэг тамжид дагисч зовис жидэр газар ба дэдэг тамжид дагисч зовис жидэр газар ба дэдэг тамжид Багштай байгаа ямар мэд зэрлэглэн шаб би бэр тэмэд даган соёх ёо. Цаангад талархлын мандлыг болж байна. Soshi Om Bhajari King of Om Shri Jari Hari Yogi Harbi Vosuri Jadvore Ro Sarlupa Gol Ho Zambulan Ho Balanche Chandami No Lutulupa Egar Yavdan Gar Yavshi Yodo Dalam Jido Demine Jidemine Jidarim Bujiri Vavaksam Jishem Dujiba Mamamaya loto horlorim buji norvarim buji zubarim buji lamborim buji lamborim buji tamchim buji magvarim buji dirchimbi vumma gikma prvama luma karma mitma duvama nasama dichima nema tavarim buji endo chodanam brajadrin yachai busudatame Balçer bunsun sova masamba metwa de de den jen dava tunju treje ve batalla madama nyam den yama yeke yabola so hortan java nam davul vrejim tuçu dave dam do şik so so şina da so sanja nam jala cinjela vre zedve so. Minel zambi, teola zambi, bolaruna, hece lamur, salvandı. Şeye geni, dördü sol, dine sandı, kadın çoğu, yıla dene, kullarına, çiçi lama, madı, dördü sol. You receive the initiation. And after doing this, zayn biçkin, gök mançır buhni, gökhan işte sakın, canım boyu dağın sayıqıl, ne tüksüyün. So as many times as possible, if you could accumulate it, the great. Sain ko kanloma boyu in lamatang himeshya manchir bukhni maktadik ay dos khadung uta unshara. Because arapatanadi means ripening of the wisdom. The meaning is om arapatanadi. Arapatanadi ikseno tarin olur bitni titiklik balosrotik. Мон бийлэг бийлгүүнийг төрүүлж өгдөг. Энэ гайхамшигтай бийлэг бийлгүү юм. Бийлэг бийлгүүн гэдэг маань юм бэлээ бидний уг язгуурт нь бол бүгд энэ сайхан манчар бурхны бийлэг бийлгүүн байгаа. Тэгм учраас энэ өмнөхөө Умара Базанади тарныг аль бол олон удаа уншаарай. Энэ мэтлэн уншнаар бол маш их буян хураадаг. Мөн дээрээс нь энэхүү Магдалины Мачир бурхны Магдалиг уншнаар бүх бацсан саад арилдаг. Гадна батн нууц юм олон бацтууд ялангуяа сэтгэлд хурдж байгаа динамик ухаархад гэм бацд гардаг тэр бацдыг бас ариусгад юм аа мэн. Тэгэхээр ягаад бид Умара Базанади тарныг уншаад байна гэхээр анхнд нь нөхөө тарын маань амаг амтныг амьрлуулдаг юм гайхамшигтай тарин юм. Амьрлунго болгодог. Мөн өөрийн сэтгэлийг чсэн амьрлунго амгалан болгодог юм тарин юм. Kind of
And then also it will increase. Hatta bitmeyi yine hava yırtın ister. Maşallah dediğin asortal. Hamun çalışın zıtgurte açıyor daha. Tekrar itiraz çalışın zıtgur çıksın da yani ko maçı bakmayı maktal terni konuşsunlar. Arıs kema. Amir dongo bakmayım şu. You will be able to succeed on the path which will fulfill your own wish as well as wishes of the. Aa termetçilim gibi maktal tali uçakta çıksın de oraya ki gelirliğin zammur bir ata yoğun et oldu yine uçakta var bile gittiğe sen batıç maşı çok harifte tüks gelirliğin hukuk olsun tuhaçı da so daha enge sakın aman sakın tüksçen ota enge hiysin buyna хамгийн нэг сэнтэл зэрэг яа содон дээр дамжи зэбанэ дамна нэбэ дана памжиди жиргаан чэ балон тубай сэдвэн цолон добэн долвор шок Jambal bawo jedre jemba da gundu sambo deya deshen de jedre gunje jeso dalo che kiwan de de thaje rab tung o Düşün şeyi yaba tamci cenga vanda çödona vande tage kebe zava devonca sambo çeçe rabdon avarçe Our sincerest thanks and heartfelt appreciation to His Holiness the Sakyachin. I get there kingen sakya bogut tanda mashik bayrilla. Alın jevnerin onos da bogutun tanda. Bugün onos bakıştan talakal ilerleyil ya. Translators and technology experts around the world. Amun odo inkhu nomig saakhin багц салгуу явуулахад тусалсан технологи инженер технологийн ажилчид бүтэ production мөн орчуулагч нарт бүгдэнд нь баярлж байна. Now, according to His Holiness Vajra advice, it's our responsibility to study and then practice it. Тэгээд очирт сажи богд багшийн очирт зарилгийн зарилгийг эргээ сануулхад бид илүү номыг хүртээд маш сайн анхаарал авлага болгож хөрсөн хамаг амтны тусыг бүтээх нь хамгийн чухал. And in the various languages on the sites of the various different translators who brought you this simultaneous interpretation. We hope that everyone will... Ah, тэгээ энэ хүү сайхан номыг нэгэн зэрэг одоо сайхан өөр өөрсдийн олон орны хэл дээр хөрвүүлж өгсөн эдгээр олон сайхан дуу хөрвүүлэгч наар орчуулагч нарт маш баярлаж байна. His Holiness has encouraged us to recite as many as possible, dedicating the merit Тангэ дэхин гээтэн салжа богд маань энхүү гангел удаа хэмээх энхүү манчир бурхны магтаалыг олон уншараа гэсэн байгаа. Мөн умараа базан на дитер нэг маш их олон уншараа гэсэн байгаа. Одоо дэлхий даяар тархан суугаа бүх сайхан салжа богдын олон шавнаа болон бурхны олон шавнаа бүхэн бүгдээрээ эх болсон хамаг амтны бэлэг бэлгийн мэлмийн улам нэгд болтугай хэмээн умараа базан на дитер нэг нийтээр уншиж байгаа. Сэрин го умара базана ди тадник уншсан бойноо мөн уншсан таныхан тоог бидэнд мэдэгдэж нийлүүлээрэй. Again heartfelt thanks to His Holiness the Sakyachin for this profound blessing today. Ингээд дэрхийн гинтэн сажаа богд багштай баярлаа. За та бүхэн ч гэсэн маш их баярлаа. Today's event is now auspiciously complete and we will see you in. За өнөөдрийн Номман ихний хэсэг мэдүүлж байна. Thank you. Та бүхэнд маш их баярлалаа. Дараагийн хэсэг хүртэл түр завсарлая. Санжен дубарашок. Come on, Deborah, I'm going to tell you.
To all the viewers and today. Ah, та бүхэн бүгдэнд ташидэлэг буюу. Short teaching. Сайхан. Мучийн амраа мохлон альтхай. Манчжури as I've been asked by the. За ингээ манчжур бурхны магтаал. First of all. Ингээ дот хэмэг магтаалын. Whatever teachings or Dharma practice that we do, first and foremost, which means to develop the Thorough renunciation, and then to develop which means wishing all the sentient beings. Маш ариун сэтгэлийг төрүүлэх нь чухал. Гэнэ юу гэсэн үг вэ гэхээр сансрын гэм эргүүг санаад мөн дээрсний хосон хамаг амтны усын тулд гэсэн маш сайхан их хөлөгний сэтгэлийг үүсгэх нь чухал. Which means wishing all the sentient beings to be free from the suffering and the cause of suffering which is гэгэрсэн бод хотгийн сэтгэл болตก. За энэ мэтлэн бод сэтгэлийг төрүүлж хөгжүүлж бэлтгэж санаснаар одоо бид жихэн бод сэтгэлийн явдал буюу бод сэтгэлийн хөлөгний номтой холбогддог шүү дээ. За тэгээ өнөөдрийн энэ хүү манчир бурхны энэ сайхан магтаал гэдэг ном маань энэ хүү номын тухай тайлбарлахын өмнө эхлээд манчир бурхны тухай та бүхэндээ тайлбарлая. Манчир бурхан бол их усн хамаг амтан бүхний тусын тулд төгс гэрлийн хотгийг олохыг та олохдоо асар их бэлэг бэлгүүний бурхан болж бэлэг бэлгүүнийг тангарахт барьж төгс гэрсэн байдаг. За мөн дээрээс нь манчир бурханы бэлгүүн гэдэг бол бүх бурхан бодсодва нарын бэлэг бэлгүүний мөн чанартай. Бүгдийн шим нь манчир бурханд хураагддаг. For the eyes of common people, тэгэхээр манчир бурхан бол бурхан багшийн үед бол гайхамштай бурхан багшийн шадар 8 бодсодва шавь нэг заларч байсан. In our teaching, бурхан багшийн шадар 8 бодсодвагийн нэг манчир бурхан бол их усан хамаг амтны мөнхийн харанхуй гээгэл ийм сайхан үүргийг өөртөө авч мөн дээрээс нь их усан хамаг амтны бэлэг бэлгүүнийг би улам төгөлдөржүүлье гэсэн энэ сайхан тангарах самарыг авч самья буюу тангарах самарыг авсан энэ хүү буйнаараа их болсон хамаг амтны нүгэл хилэнц болсон нисванс болон бэлгүүний төвд хэрийг ариусгах ялангуяа үүнд
билгүүний бурхан болж ингэ заларсан байдаг аа. Without wisdom. За тэгэхээр билгүүний бурхан буюу одоо ер нь билгүүн гэдэг нь юу юм бэ гэхээр суралцах гэсэн үг. Бидний оюун санаа аа яаж билгүүн хорч болох вэ гэхээр номыг сурчээж аа түүнд хизар үйл дадал бясалгал бүтээл хийжээж тэрхүү оюу ухаан бол маш сайхан мэдлэг болж мөн дээрээс нь тэрхүү оюу ухаан бол сарул болдог. Хүний оюу ухаан сарул болохын гол учир нь юм бэ гэвэл дөрөвний ертөнцийн болон ертөнцөөс гэтэлсэн энэ хүү дэйдийн номын сургаал. Ялангуяа бурхан машин альсан олон сургаал ном эдгээр бүгдийг судалж байж сая оюу ухаан бидний гийдэг. Энэ судрууд байна бурхан багшийн альцэн сургаал судар ном байна. За түүнээс хойш наландрийн олон бандитаа нар 17 бандитаа тэргүүтэн цаашлаа 500 бандитаа тэргүүтэн за Ариандавангийн Басу Бандуугийн Маржуна бог тэргүүтэн эдгээр олон болсон. Эдгээр сайхан махасадва Бодисатва нарын гайхамштай сайхан бүтээл номыг судалж за түүнийг үнэхээр ламинер буюу сургаал болж сургуул болгож дахин дахин давтаж ингэж судалснаар бэлэг бэлгүүн улам тодорхой сарвал болно. Тэмчис ном үзэхэд бол манчир бурхан бол үргэлжийн хамт байж тусалж энэ номыг үзэж байгаа хүмүүс бол манчир бурханд үргэлж залбирч бясалгаж манчир бурханы магтаал мөн тэрэн тэргүүднийг уншиж байх нь хамгийн чухал байдаг. Тэр мэтлэн их билгүн байж ээж түүнээс асар их мэдлэг гайхамштай эрдэмийг сурдаг. Тэгэхээр билэг билгүн гэдэг нь ерөнхийдөө бидэнд маш хэрэгтэй. Нийт хүмүүсийн хувьд эгэл хүмүүсийн хувьд эгэл бус бачтуан нарын хувьд ч гэсэн ялгаа байхгүй адихан билэг билгүүний номыг чухалчилж ингэж эрдэм оюун өөрсдийнхөө мэдлийг дэвшүүлсэн байдаг шүү. За ингээд билэг билгүн байхгүй бол үнэхээр гайхамштай номыг судлаач мөн номд мэрэгэн болж чадахгүй шүү дээ. Тэгэхээр Гангел одоо химээх энэ хүү ламатан химээх ном байгаа. Гангел одоо гэдэг ном байгаа. За тэгээ энэний түүхийг нь сонирхолоход эртний энэ тхиг орнд Наландрын их сургууль байгаа. За одоо бол Бодгая гэж байгаа. Энэ тхиг юм би хар мужин Бодгая гэдэг. Ойролцоо Наландрын хийдийн суур байгаа. Төр нь байж байгаа. За тэгээд эртний энэ тхиг эн тхигийн үед бол тэр Наландрын хийд бол маш сайхан олон гайхамштай мэрэгдүүд бандитаа нар ном үзэж байсан. Тэр үед за тэр үед Манчир бурхны төг хийд гэж байсан. Манчир бурхны татсан сургууль ном үздэг тийм Манчир бурхны сүм гэж байсан байгаа. За гэ Манчирын тэрхүү хийд орон газрын нэг хамбан одоо олон бандитаа нартай айлцсан байгаа. Та бүхэн Манчир бурхны магтаалыг та бүхэн зохиож ирээч гэж хүсэл тавьсан байгаа. За тэдгээр олон бандитаа нараа хоорондоо бивинтгийн нэгч яриаггүй өөрөөснөө тус тусдаа бяцлал хийж бүтээж тэгээд Манчир бурхны нэг үйл сайхан номик зохиосон байдаг. Тэгээд энэ хөө зохиосон ном тэр олон бандитаа нар бүгд Манчжур хийдин тэр хөө хам ламда өргөсөн байдаг юм а.
Both word and meaning are exactly the same. Тэгтэл хамгийн сонирхолтой нь тэр олон бандтай нар энэ цагаан тэр манчир бурхан зохиосон тэр сайхан магтаалын бүгд яг ижил байсан. Оо үсэг. Тэр шат ном энэ тэр бүгд яг нэг нэг хүн зохиосон юм шиг бүгд адилхан зохиосон байдаг. Дараа нь манчир эдэнтэй хамт ойлгосон байна. Юу гэж ухаарсан байна гэхээр үнэхээр манчир бурхан эдгээр олон бандтай нарын бүгдийнхээ оюун сэтгэлтэнд орж нэгэн тийм адилхан гайхамшигт манчир бурханы магтаал гэж зохиолгосон байна гэж ойлгосон байна. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр гайхамшигт манчир бурханы айцтд тэрхүү олон бандтай нарт бүгдэнд нь яг ижилхэн төвшөнд хүрсэн байгаа. Айцтдийн хүч нь эдгээр бүх олон бадсад баанартаа нэгэн зэрэг, нэгэн цагт, нэгэн нөхцөл байдалтай. Яг тэр цаг үед бүгдэнд нь яг ижилхэн айцтдтай хайрласан байдаг. За мөн манчир бурхны маш олон янзын магтаалууд бий л дээ. За энэ хөө ганлума буюу ламадан мэхийн хөө ном бол харин бусад манчир бурхны олон магтаал дотроос үнэхээр ялгамжтай асрик айцтдтэй учир нь юм бэ гэхээр тэрхүү олон бандтай нараа дамжуулан манчир бурхан өөрийн гайхамштай айцтдийг бидэнд одоо хойч үеийн энэ одоо бидний энэ олон шавнаар биднээс хойш үеийн шавнарт бүгдэд яг адилхан ийм их сайхан айцтд оршихоор ийм сайхан магтаал болсон. За тийм учраас энэ хүү манчир бурханы магтаал болсон ганлума хэмээх намыг бол төвдийн бүх урсгалын ламаар төвдийн бүх урсгалын шавнаар бүгд хичээнгүйлэн уншдаг, дэслэгдэг, бас уншиж тоолдог. За би өнөөдөр та бүхэнд өөрийнхөө чадлын хэрээр та бүхэнд энэхүү ганлума хэмээх магтаал, манчир бурханы магтаалыг тайлбарлал өөр гэж үгүй. За энэ хүн магтаал маань дотроо 8 шат ном байгаа. 8 шат магтаал. Энд нэг шат нь бол урт үргэлжилсэн магтаалууд байдаг. За энд 8-ыг хуваахаар дүн сав аймагт хувааж болно. Анхант нь манчир бурханы сайхан бэлгүүний тааллыг нь магтсан байдаг. Бэлгүүний таалал. Хоёрдугаарх нь манчир бурханы гайхамшигтай сайхан зарилгын зарилгыг магтсан байдаг. Гуравдугаарх нь манчир бурханы гайхамшигтай сайхан лагшингийн эрдэм гэж байна. За эдгээр бүгд нь юм бэ гэхээр тааллын эрдэм, зарилгын эрдэм лагшингийн эрдэм гурвыг магтсан юм гайхамшигтай байдаг магтаалууд байдаг юм аа. За эхлээд манчир бурханы одоо их таалал буюу бэлэг ухаан гэдэг нь юм бэ гэхээр хоёр савжид буюу аймагтай нэгдүгээрх нь манчир бурханы мэдлэг оюуныг хоёрдугаарх нь манчир бурханы асрах нэгүсэнгүй сэтгэлийг багцсан байдаг. Анхных нь болохоор манчир бурхны мэдлэгийг оюуныг магтсан юу юм бэ гэхээр за гангел одоо дэвний бар нэтэн юм дээр арабсал ба гэж байна. Хоёр түүтгэр үүлнээс хагцсан нарам мэт тийм ариун маш их тод оюунтай хэдий ч нэ бүхий л утхыг түүнчлэн илтгэл болгохын тухайд бэлгүүний чандын судрыг зүрхэндээ барьсан гэж байгаа. За энэ хоёр шат нам бол гайхамштай сайхан манчир бурхны оюун ухаан
За тэр мачи бурхны өөрийнх нь сэтгэлд хадгалж байгаа сэтгэлийн эрдэм гэдэг бол ийм гайхамшигтай гэдэг магтсан байна. За тангил одоо гэдэг нь юм бэ гэхээр хоёр түлхгэрээ сагцсан. Хоёр түлхгэрийн үйлнээ сагцсан гэдэг. Тэр нь одоо юу гэсэн үг юм бэ гэхээр манчир бурхны бэлэг бэлгүүн бол obscuration or the two obscurations хоёр түүтгэр гэдэг нь юм бэ гэхээр two obscuration means the obscuration of mental affliction and the obscuration of knowledge so зэнгээ юу юм бэ гэхээр зэрэг хоёр түүтгэр гэдэг нь санд утга нь бол үнэхээр obscuration or the two сэтгэлд одоо нөлөөлдөг мэдэгдэхүйний түйтгэр. За мөн одоо нисван систем бүтэн босод түйтгэр эдгээр бүгдээс хагацсан гэж огоо таагцсан. За тэрхүү хоёр түйтгэрээс яаж хагацсан юм бэ гэхээр огоо таагцсан гэж. Огоо гэдэг юм нь дахин тийм түйтгэр бий оо тэр хоёр дэв гэх юм уу та хоёр сан гим алдаа бол дахиж хийжээ манчир бурханд дахиж ирэхэр гүйв тэгэж одоо хаагцсан гэсэн үг in the sky when there's a sunshine за тэр нь яг юу таадах юм бэ гэхээр зүгээр жишээ л үү маш тунгалаг октор үйд нар мантахад үүл байхгүй бол тэрхүү нарны гэрэл маш хурц туулсан шүү дээ. За тэгэхээр тэрний даа дутгал юм байх хэрэг зэрэг тэрхүү үүл үүлнээс хагсан үүлний түүтгэрээс хагцсан байна гэдэг нь одоо юу юм бэ гэхээр тэрхүү нарны цацрагийг ямарч торолт үгүйгээр амтун бүлд шууд тэр гэрлийг дулааныг хүргэж байгаа гэсэн үг. А тэрхүү маш тунгалаг нарны гэрэл гэдэг бол мунхагийн харанхуй болсон сэтгэлийн харанхуй түйтгэрийг тэр балархаа байдлыг сэтгэл оюуны гонгой байдлыг үгүй болгож байгаа ийм байх юм шиг таа. Манчир бурхны бэлэг ухаан яг ийм сайх юм. Манчир бурхны бэлэг бэлгүн бол үнэхээр хурц нарм мэд. Тэгвэл үдийн цагийн нарм мэд ийм сайхан ийм их сайхан тод хурц гэрэлтэй. А тэр мэт сайхан хурц нарны гэрэлээр бидний өөрсдийн сэтгэлийн дотор байгаа өчүүхэн нарийн тоосны төдий үлдэх тэр мэдэгдхүнд барцад болдог тэр мэдэгдхүний төвтгөл болсон гим алдаа оюун ханд төвтгөлээд байгаа тэр гимийг ариусгаж байгаа шүү. Тэгэхээр манчир бурхны бас тэр бэлэг бэлгүүн нь ямар чанартай гэхээр асар ариу. Асар ариу. Маш тунгалаг гэсэн үг. Тэгэхээр тэрхүү сайхан тунгалаг асар ариун бэлэг бэлгүүнээр хамаг амтны гэрүүлээ гэсэн санаатай. Альцын сургаал байгаа юм. Махтаал байгаа. За тэрний цаад утга нь бас юу мэ гэхээр юмсын ашгүй. Light of Manjushri's wisdom. Аа, чөжин дэмд үү юу тэгэл? Is very bright. Юмс ийзэн үг гэж байгаа. Wisdom. Тэгэхээр юмс орж байгаа нь юм бэ гэхээр өөрийн мөн чанараар орж боломжгүй хань заав шүтэн барилгаар оршдог. Аа, яг тэрийг нь ухааруулж байгаа нь болохоор манчир бурхны гайхамштай сайхан. Тэр нарам мэт хорч ухаан юм аа. Тэр хурц ухаан бол нэгдүгээр тунгалаг гэж өмнө альцсан баг. Маш тунгалаг. Асар ариун. Амун дээрээс нь хурц. Хурц гэдэг нь юм бэ гэхээр бүх юмс үзэгдлийг бид бодохдоо харахдаа тэрхүү манчар бурхны бэлгүүнээр харах юм бол гадна дотн нууцын бүгдийн цаад учир шалтгааныг мэдэж юмсийг шууд нэвт харж байгаа ийм гайхамшигтай шүү. За хоёрдугаар нь юм бэ гэхээр тэрхүү
маш асар тунгалаг байдал нь яаж бий болсон юм бэ гэхээр enlightened being бүхий л утгыг түүжлэн болгох юм all these тухайд бидгүүний чанарын судрын зүрхнээ барьсан гэдэг утгаа а түүний юу юм бэ гэхээр төгс гинээсэн тэр бэлэг бэлүүн гэдэг нь юу юм бэ гэхээр юмсийн маш нарийн төвшин бүхэл юмсийн оршихуй маш нарийн төвшнийг бүр одоо дүл прем буюу одоо нарийн тоосны ширхгийн хэмжээнд хүртэл мэдж байгаа гэсэн үг. За нарийн тоосны хэмжээнд хүртэл мэднэ гэдэг нь юм бэ гэхээр хомхийн тоосны хэмжээнд хүртэл ямар нэгэн үзэгдлийн оршихуйг бүрэн таньсан гэсэн утга байгаа шүү. Тэрний цаад утга нь юм бэ гэхээр юмс үзэгдлийг харахтаа манчир бурхны үзэл нь өөрөө ямар нэгэн бодит оршихуйд дулдуцсан бус мөн бодит оршихуйг нэвт ажиглаж мэдсэн тийм гайхамшигтай үзлэр хааж байгаа. А тийм учраас өөрийн сэтгэлийн уг язгуурт нь ямар нэгэн цулд барих бүрдэл болгож барих ямар ч тийм бодол байхгүй гэсэн үг. Тийм гайхамшигтай сэлгэр саруулхан тийм ухаантай. За мөн прашна параметр буюу бэлгүүний зүрхэн судар хэмээл юмши ширчин гэж байгаа ширчин доо гэж нэрлэдэг тэр мэрэг бэлгүүний судрыг барьсан байна гэдэг ямар ч таав гэхэд манчир бурхан нийт зүүн мөрөн дээр бадамж уха цэцгэн дээр заларсан байгаа. А тэр цэцгнийхээ ишиг нь манчир бурхан өөрөө зүүн мотраа чимхэн барьсан байдаг. За тэрний цаад бас нэг утга нь юм бэ гэхээр тэр цэцэг дүгэл өөрөө асар ариун нэг бэлэгдэлтэй мөн чихнийхээ орчимд тэрхүү бэлэг бэлгүүний судар байна гэдэг нь прашна параметр судрыг одоо ч гэсэн манж бурхан сонсож яслагж байгаа гэсэн үг. Мөн дээрээс нь манчир бурхан өөрөө тэр юм сүцгийн мөн чанарыг одоо хоосон чанарыг нь бүрэн ухаарсан бэлгүүний чанарт хязгаар төрсөн тийм гайхамшигтай ухаанаар бүхэл юмсыг мэддэг гэсэн үг. Тэгэхээр мэжир бурхны бэлэг бэлгүүн гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Прашна параметр судрыг барьсан байгаа. Мөн хадгалсан байгаа гэдэг утгаа байгаа шүү. Үргэлж. За мөн хоёрдугаар утга нь юм бэ гэхээр энэгээр бол Impressed to his compassion is the third line. Дайнгад манчир бурхны түрүүн өмнө хэлсэн байгаа манчир бурхны оюун гэдэг маань зана хязгааргүй их нэгүсэнгүй сэтгэлтэй. За ингээд гурав дахь юм дээр байгаа. Гурав дахь шалган дээр байдаг. Гурав дахь шатан дээр байгаа. Доцог үндэ. Separated from the Тэрний манчир бурхны гайхамштай нэгүсэнгүй сэтгэлийг магтсан байгаа. Тэр нь юм бэ гэхээр ultimate happiness also don't have the genuine happiness or those who don't have the ultimate happiness. Орчлонгийн гэмдэнд орших. Аль нэг нь муухан ханхгүй төмөн зовлонгоор энэлэг бүгдийг гэж байгаа. In the prison of samsara. За тэгэхээр энэгээр орчлонгийн гэмдэнд байгаа амьтан бүхэн нэгдүгээр нь да иглийн from the lowest part of samsara up to the highest part of зовлон мөн түүний цаана оюун санаанд нь нөлөөж байгаа тэр оюун хаан түүтгэлж байгаа зовлон гэсэн ийм хоёр зовлонд бүгд нэрвэгцэн байдаг. За тэгээд энэ дотор юу орж ирэх гэхээр сансрын гурван доо заяа мөн сансрын гурван дээд заяа эдгээр бүгдийг нь нэгэн агшинд бүгднгийн ялгалгүйгээр инэрдэг гэсэн санаа байгаа. Тэгм ч жин дон жисэн сэгчэр гэдэг утга уу юу хэдий ч нэ бүхэл утгыг түүшлэн гэлтэд болгохын тухайд бэлгүүний чандын судрыг зүрхнээ барьад за тэр дараагийнх нь хязгааргүй нэгэн сэтгэл гэдэг нь орчлонгийн гяндан дорших
аль нь нугод мунхаг харанх үед төмөн зовлонгоор энлэг бүгдийг энэрхүү сэтгэлээр хайрлаж байгаа шүү гэсэн санаа байгаа. За тэгэхээр мунхаг дотор би сайн бодох юм бол иглийн нэг мунхаг байж болно. Түүний цаана маш гүнзгий нуугдж байгаа мунхагийн маш нарийн хэлбэрийн энэ нь болохоор маш нарийн сэтгэлдээ сэтгэл дээр гарч ирдэг маш нарийн ухамсарын төвшин байгаа. Түүний бол доо муу авиасын төвшин, муу авиас гэж нэрлэх юм уу? Тэр муу далын төвшинд байгаа тэр мунхаг нэлж байгаа. Тэгэхээр тэрхүү мунхаг бол их болсон хамаг амтан тэрхүү мунхаг бүгд түгээмэл нэрвэгдсэн байдаг. Харин манчир бурхны хязгааргүй их нэгүсэнгүй сэтгэлээр тэрхүү мунхаг айрлт юм аа. Тэгэд манчир бурханд ямар нэгэн бусдыг ялгах, саалгах, дээр дор үжих ямар ч үжил байхгүй. Тийм учраас манчир бурханд бол хамаг амтны манчир бурхны их нэгүсэнгүй сэтгэл хамаг амтанд яг тэгшин хүрдэг. Манчир бурхны сайхан нэг үсгийн сайхан таалал буюу нэг үсгийн сэтгэл нь их болсон хамаг амтанд ялгал үгүй амтан бүхэнд яг ижилхэн үрдэг юм шүү. Тэрний утганы юм бэ гэхээр дараагийн нөхөсөн шат номон дээр байгаа. Дасгуллаа вожиг дэж ялдаг дүүж яндасан гэдэг. Амтан бүхний цор ганц хүү шигэ нэгүсхийн таалалтай. Амтан бүхний цор ганц хүү шиг. За тэгэхээр зэрэг ганц хүүтэй их гэдэг бол үнэхээр ганц хүүтэй бүхнийг зориулж чадах тийм гайхамшигтай. Зоригтой мөн дээрээс нь тийм гайхамшигтай нэгүс үйлсэлтэй байдаг. Яг тэрнтэй айлхан манчир бурхны ганц хүү юм бэ гэхээр бид өөрсдөө байгаа. Мөн их болсон хамаг амтан манчир бурхны ганц хүү юм. Энэ бид ихсэн хамаг амтан бүхэн бүгд зовлонтой байгаа. Мөн хамгийн гол нь тэр зовлонтой байгаагаа ухаарахгүй байгаа нь л гол. Зовлондоо дахин дахин баригдах юм болж байгаа. Тийм учраас манчир бурхан бол ихсэн хамаг амтны яг өөрийнхөө ганц хүүгэн шиг л хайрлаж байгаа. Намайг ч ялгаагүй, таныг ч ялгаагүй, бусдыг ч ялгаагүй яг адилхан хайрлаж байгаа. Тэгэхээр бид нэр хамгийн гол нь энэ бурхны аврал гэдэг. Манчир бурхны аврал гэдгийг л эхлээд ойлгох нь хамгийн чухал. Намайг үнэхээр зовлонгоос аврагч нь хэмбэ гэхээр манчир бурх юм аа. Манчир бурхан маань бидний яаж амарч аварч байна гэхээр ганц сүгүүнтэй их мэт ийм их сайхан нэгөөс өнгө сэтгэлээ аварч байгаа. За тэгэхээр энэ хүү нэгүс өнгө сэтгэл нь үнэлхүү нэгүс өнгө сэтгэл. Үнэлхүү нэгүс өнгө сэтгэл. Дамун чанагуух нэгүс өнгө сэтгэл гэж бас хэлж болно. Тэгэхээр энэ юу юм бэ гэхээр байрам мөнд дууж эсрэв гэж байгаа. Дасуугундаа үжиг дэж янлаг дүч чандасан гэж байгаа. За тэгэхээр ингэж яа юу гэж яах вэ? Амтан бүхний цор ганц хүү шигэ нэгүсхийн таалалтай. Ломит ихэд дуурсгаж нисвансын орноос нь сэрээгээд үүлийн төмөр чөтрөс гитлэхэн зохиох бөгөөд мунхаг ханхыг арилган хичнээ зовлонгийн үр тариа байна гэдэг утгад гарч байгаа. Тэгэхээр юу юм бэ гэхэд бүрдэй чөтөр нэмэн нэтлэн дайчаа дайч толцочин гэдэг нь юу юм бэ гэхэд ломит ихэд дуурсгаж гэж байгаа. Дайн 5 дугаар шат байгаа. Дараа нь 6 дугаар шат нь майр хүмүүс дуу нэг үч энэ жин шир валти нам гэж байгаа. За үүний утга нь юм бэ гэхээр манчир бурхны зэрлэгийн эрдэг магтж байгаа. Тэр манчир бурхны зэрлэг гэдэг нь ямар гайхамштай гэхээр анханд нь тэр их сайхан их нэгүсэнгүй сэтгэл дээр суурлаад тэр нэгүсэнгүй сэтгэлийн дэвсгэрээс манчир бурхны зарилэг энэ хицарг ахтургүйд логин дуу мэт дуурсан гэсэн үг. Манчиригийн single voice or single speech can манчир бурхны одоо
ганц одоо авиа гэх юм уу эсвэл зариг мөн банчир бурхны ганц тарины дуу мөн таны энэ сайхан аялгау чимээ энэ гүр гэх юм уу магтаал бид нар уншихад банчир бурхны таныг уншихад энэ банчир бурхны таны ажилтгийн хүчээ зуугийн дуу мэт амтэн бүхэнд хүрнэ гэж байна. Тэр нь юм бэ гэхээр манчар бурхан бол 60 гайхамшигтай сайхан их шиг аялахаар аялах найгаар найрагт их шигээр амтэн бүхнийг бүхэн нойрноос нь сэрэд юм аа. For example, in the sky, sometimes, or from the sky, sometimes we can hear the roaring. Та жишээлх юм бол бид нэр энэ дуу гарахыг бид нар сонсдог шүү дээ. Хаавсан холоос эсвэл тэнгэрийн дуу. Тэнгэр дуугардаг хүчтэй дуугардаг. Зам ялангуяа тэмдэр гэж нэрлэж байгаа тэнгийн дуу цахилгаантай бороо орохын үед бол одоо маш хүчтэй тэнгэр дуурахад цочлогчөөд тэр цочж байгаа нь юм бэ гэхээр ялангуяа унтж байгаа хүн хөтөл тэнгэр дуурахад цочж чаддаг цочдөг тийм ээ. Тэр нь юм бэ гэхээр мухгийн нойрноос бидний тэр тэнгэрийн дуу, луугийн дуу мэт тэргээр сэрэж байгаа гэсэн үг. Тэндээ манчир бурхны энэ зарлиг, манчир бурхны гайхамшигтай нь тайлын ажил тэдийн ава атуга хүчин бол бидний мухгийн нойрноос нэгэн агшинд тэгэхээр эхөөс хамаг амтан бол одоо унтсаар байдаг. Яг тэгэхээр мухгийн нойр мансуурсан байдаг. Тэгэхэд манчир бурхны энэ зарлиг бол яг л тэр луугийн дуу мэт дуурсаад амтан болгоныг нисвансын нойрноос сэрэдэг. Ийм хүчин чадалтай. За тэр мухгийн нойр юм бэ гэхээр сэтгэлийн бодонгүй байдал, сэтгэлийн балархай байдал юм мэдхгүй баха, харанхуй төвшнийг хэлж байгаа. Тэгээд сэтгэлийн харанхуй, балархай, бодонгүй байдал гэдэг нь өөрөө бэлэг бэлгүүний чанх эсрэг хэлбэр. За ингээд манчир бурхны гайхамшигтай зарлиг бол 84,000 номын цогц бүхэн бүгд цогцлон мөрдсөн байдаг. Тэр манчир бурхны зарлигийг сонсон амтан бүхэн манчир бурхны сайхан 84,000 номын цогцын зарлигийг сонсоод мухгийн нойрноос сэрдэг. Тэрхүү мухгийн нойр гэдэг нь юм бэ гэхэд маш гүнзгий нойрыг хэлээд байгаа. Мухагт гүнзгийрүүлэн хоцсон нойрыг хэлж байгаа шүү. Марь хүмүүс дууныг жинэж үзэн шэр барилдын нам гэж байгаа. Мухаг ханхыг арилган хичнээн зовлонгийн үр тариа байна. Тэдгээр бүгдийг тасдан зохиох билгүүний элдийг далаасан гэж from this dense or deep sleep of ignorance and also to liberate us. Бид нэр энэ бүх гүн нойронд маш олон төрөлтөд автсаар байсан байна. Одоо сая бид нар манчир бурхны энэ сайхан муухийн харахуй гүйгэлдэг энэ магтаалыг сонсоод багш нараасаа энэ сайхан дүрэн чинэн буюу дагы сорилыг хүчснэ. Одоо мухгийн нойрноос сэрх боломж бидэнд алдчих байгаа. Мөн мухгийн нойрноос сэрснээр бид нөөснөө зовлонгоос эхлээд өөрсдийгөө чөлөөлөөд дараа нь бас хамаг амтныг ч мухгийн нойрноос сэрэж бас хамаг амтныг зовлонгоос чөлөөлж чадна. За энэ дээр үндэ бичсэн байгаа. За айлтсан байна. Жишээлбэл энэ infinite knowledge луу мэдих дурсад нисвансын нойрноос сэрэгэд үүлийн төмөр чөдрөөс нь гитлэгэн зохиогоод мухгийн харанхуйг арилган
хичнээн золын үр тариа байна. Тэдгэр бүгдийг тасдан зохох бэлгүүний илд гэж байна. Илд гэдэг нь юу юм бэ гэхэд нэг талдаа гайхамштай. А зэвсэг буюу мохгийн нойрыг нь үгүй болгож байгаа. Арга юм байна. Аргаар. Тэрхүү арга нь юу юм бэ гэхээр маш хүчтэй залэг. Манчир бурхны зарлаг. Тэрхүү манчир бурхны зарлаг нь их болсон хамаг амьтан бүхний мохгийн гарч байгаа уг үндсийг нь тасалж байгаа. Түүний юугаар тасалж байгаа гэхээр маш хурц мэдлэгээрээ тасалж байгаа. Тэр мохгийг нь үгүй болгож байгаа. Мохгийн уг ядуур гарах үндсийг нь тэрх манчир бурхны хурц айлдвар. Тэ 84,000 намын ишэд цогцсон мөрдсөн сайхан айлдвараар амтны зовлонгийн ханхуй байдлыг нь үгүй болгож байгаа. Сарниулж байгаа. Мохгүй ханхуйг арилгана гэдэг нь тийм очилтай. Then we experience suffering, we commit. Тэр гэмээс болжил бид дахин зовлон амсаад байгаа. Тэр зовлонг нь юунаас болж ирэх вэ? Мохгаас болж байгаа гэдгийг одоо ухаарах хэрэгтэй. Тэр монгол бол бид олон төрлүүдтэй бүр дадуулчихсан баг. Сөрөг дадал бодлоод байдаг. За тэгэхээр энэ хүү монгол маань цаана бид талбагдээ хүмүүний дөрвөн зовлонтой талбарч байгаа. Төрөг, өдлөх, өвдөх, өөх гэсэн дөрвөн зовлон. Тэгэхээр энэ хүү дөрвөн зовлонгоос мандал бурханы гайхамшигтай сайхан энэ зарлиг айлтур мөн их хүч. За илт мэд далаасан байгаа. Тэрхүү номын их хүчээр бэлгүүний их хүчээр энэ зовлон бүхнийг хоргүй болгож мөн зовлон бүхнийг бүр уг язгуун гарч байгаа. Тэр зовлонгийн ногоогийн ногооных нь бүр уг язгуурын дах болгож байгаа. Нэм учиртай. Зовлонгийн үр тариа байна. Тэдгээр бүгдийг тасн зохох бэлгүүний илтийг далан. Нэм учиртай. Тэгэхээр энэ бэлгүүний илт гэдэг маань тэгэхээр баруун гартаа байсан байдаг. Баруун ботортой байсан байгаа. Тэг баруун ботор гэдэг маань өөрөө сэлмийн эрдэнэ маш татамгай. Ихэнх хүмүүс бол баруун ботороо үйлийг үлддэг шүү дээ. Аа тэгээд дотно тавьчихсан сайжуус яндолоо зэрэг жасга төвөгөө гэдэг нь жүбрэжүүд нь жүнэ жамтаа бомос жамин чолондод. За энэ юу юм бэ гэхээр сүүлийн хоёр шатвал манчир бурханы лагшингийн эрдмийг багцсан байна. За энэ юу юм бэ гэхээр лагшингийн эрдэм нь бол анхнаас ариун бөгөөд 10 газрын эцэст нь хүрч эрдэм бүгдийн лагшин огоо туусан ялгуусны хөвгүүн бүхний ахмад эрхэм лагшинтай 10 10 тгээ 12 чимэг үе 112 их суу яруу алдарт лагшингийн чимэгтэй бидний оюуны бодонгоор мөнхгийг арилгах зөөлөн их шиг манзуу ширийн бурханд ор цөгдмөй гэж байгаа. За тэгэхээр энэ гэсэн үг байх бас за духанд ухаанд бол бидний Есванис буюу мос сэтгэлийн түйтгэр гимэлдэ мөн ухаанд гарч байгаа оюун мэдлэгэнд гарч байгаа мэдлэгчүүний түйтгэр эдгээр бүгдийг бүгдийн ариусгах хүч чадал манчир бурханд байгаа. Манчир бурханд гайхамшигтай сайхан 5 зам мөр бурханы хотгдвор 5 зам мөрийг бүгдийг огоо туулж төгсгсөн мөн бодисдын 10 газрыг огоо төгсгөж төгсгөгэрсэн бурхан болсон ийм гайхамшигтай лашингийн эрдэмтэй, зарилгийн эрдэмтэй, таалан эрдэмтэй ийм гайхамшигтай бурхан юм аа. Тэгэхээр энэ хүү бурхан бодисдва нар л энэ хамаг амтны зовлон арилгаж чадах болохоос өөр хин үгүй билээ гэж альцсан байна. Үүний утга нь юм бэ гэхэд principle of all the bodhisattva or the main bodhisattva appear as a main bodhisattva not as Buddha. The last line we says he appears as a main bodhisattva or he is main bodhisattva manju shri гэдэг манчир бодхисаттва бол бурхан багш хамгийн ойрын шатар бодхисаттва байсан ба амтан бүхэн туслахт нь хажууд нь шатар туслаж явсан. Мөн асар их үүргийг гүйцэтгсэн ийм сайхан
Burhan bul, mançır burhan, mançır bacı ha. And not only appear with the sattva, but also... Haa, tekrar yak önünde olur, mançır burhan bul. Maşşı adın kalbinin duruşu, asırık boyunu kuraç. Asırık eritmik surat. Тэгээд төгсгөө гэрлийн хутгийг олсон гайхамштай бачирт байм. Олон галын өмнө төгсгөө гэрлийн бурхны хутгийг олсон. Only in the Vedic Tantra or also in the Sutra. So in both Sutra and Tantra it clearly says that in reality Sutra болон тарины ёсонд real enlightened being бачирт байгаа гэдгийг тайлбарсан байдаг. Замун мончир бачирт бол тантрын ёсонд гэсэн гайхамштай бачад байм. За ялангуяа манчир бурхны энэ номыг айлтгахдаа манчир бурхны магтахдаа мөн манчир бурхны номыг хойш судлахдаа бол тантрын ёсонд бол гайхамшигтай бачад байгаа бөгөөд ялангуяа тантрын ёсон ч гэсэндээ манчир бурхныг маш их эрхэмлэн шүтэж бясалгал бүтээл ном таныг тоолдог учраас мөн судрын ёсон ч ялгаахгүй бас манчир бурхныг шүтэж төгсгөөлийн ухтыг олсон дээдсүүд урд өмнө олон гасаа. In 12 marks of enlightened being or Buddha. So 112 means 32 signs. За үүн дээр одоо 112 их суу яр бол гэж байна. Because Шүпрэжүүд нь жүний зам бараг гэж. Becomes 112. За 112 суу яр алдар лагшингийн чимэгтэй гэдэг нь юу юм бэ гэхэд Ah, 32 бэлэг 88 төгөлдөг гэсэн үг. За 32 дээр нэмэх 80 тэнцүү 112 болно. So up to here. Тэгэхээр манчир бурхны өөрийнх нь лагшин бол үнэхээр 32 сайхандаа сайхан үнэхээр гайхамшигтай тэр ороо төгсөн бурхны бэлэг чанар бүхэн бүгд бүрдсэн. А 80 гэнэ болохоор найн нар төгөлдөр гэж байна. Жибри жүдэн жимэн жимэр доллар мөсөй жимэн чадлаан дууд гэж. За энэ намдах энэ шат намуд юм бэ гэхээр амачир бурхны айлдсан 112-ийг суу яруу алдар лашингийн чимэгтэй бидний оюуны бодонгуур л мунхыг зарилгах зөөлөн нэвшигт манчир дар мөр бичсэгдмүү гэсэн байгаа. Ингээд энэ хүү маш товчхон бөгөөд тодорхой бас асах ажилттай энэ хүн манчир бурхны энэ гандамма гэдэг энэ ном бол ажилттын хүч нь одоо ч бидэнд залбирсан хүн бүхэнд маш түрэн буйн ажилттай өгдөг юм гайхамшигтай ном юм. Яг л манчир бурханд бол гайхамшигтай сайхан үйлс байдаг үйлстэй мөн зохионгуйтай. А манчир бурхны энэ номыг уншиж байгаа мөн саяны энэ айлцсан сургаал багшийн айлцсан сургаал бүгднийг бид нэр оюундаа санаад тэгээд бэлсэл бүтээлийн хийгээд магтаалын унших юм бол танд манчир бурхны айлцдэд ихэн дамжиггүй маш түргээр нь мөн ялангуяа таны сэтгэлийн огт байгаа мэдлэгийн төвтгөл буюу мэдлэг оюунд түүтгэр болоод байдаг тэрхүү саадыг манчир бурхны сайхан ажилтэд тэр саадыг үгүй болгож чадна. Тэгэхээр энэ хүү номыг уншихдаа бид нар үнэхээр очирт багш нартаа үнэхээр ам бие хэл сэтгэлээрээ бишрэнгүйгээр мөргөж үнэн хүү сүчгийг төрүүлээд асар их нэг өсөнгөө сэтгэлээр бодис сэтгэлээр мөн хоосон чанарыг таньсан бэлэг ухаанаар энэ хүү сайхан номуудыг уншиж байхын чухал. Ингэж уншихдаа ч гэсэн зүрхний угаас альбарх нь чухал шүү. Зүрхний угаас. Ингэ зүрхний угаас альбархтаа ч гэсэн бүх бурхан бодсод банаар залбирч байна гэж бодож залбираарай. Тэгж уншиж бүтээлийг хийж байгаарай. Special and unique phrase. Тэгэхээр энэ хөө 8 шат манчир бурхны магтаал гэдэг бол үнэхээр зөөжлөхд амар мөн дээрэс нь бяслах гад амархан knowledge whoever
recite this prayers. Энэ мэдчлэн номыг үргэлж үнэхээр өмнө айлцсан тайлбарлах юм тийм зүрхний угаас залбирчихвал таны буйний чуулган, мэлгүний чуулган бүгд төгөл төгөлдөр болохын дамжиггүй юм шүү. This praise is directly blessed by my. Инхүүд тань мөн магтаалык маш олон удаа уншараа. Sincere faith and devotion. If we дахин дахин уншараа, утгыг санараа. Owning time and definitely. Тэгэхээр энэ магтаалык уншиж байгаа хэн бүхэн манчар бурхан шууд ажилтэй хүртээд. Мон дээрээс нь өөрийнхөө жигэн дадал буюу одоо энэ сүжиг сэтгэлийг дадал болгон чухал. Та сүжиглээл дахин дахин сүжиглэж явах юм бол цаг тутам сүжиглэж байвал таны тэр сүжиг чинь өөрөө юмхэрийн сэтгэлд оюунд чинь зөв дадал болцоож өгнө. Тэгэхүү зөв дадлын хүчээр манчар бурханы ажилтэд ар араасаа чөлөө завгүйгээр танд ажилтэд нь хүрсээр байх болно. According to the knowledge. Тийм учраас бид манчар бурханы энэ хүү намайг хүрсэн мөн манчар бурханы магтаалыг үргэж уншсанаар бидний оюун ухаан тэлэх болно. Улам саруулхан ухаантай болно. Маш сайхан амглан болно. Eventually we can gain liberation. Замун дээрээс нь мэдлэг чинь одоо үзэж байгаа ном сургаал авч байгаа мэдлэг чинь хүртэл болон баттай бол сууж байгаа. Маш сайн оюунд чинь хадгалагдаж үлдэнэ. За оюунд хадгалагдгийн цаад утга нь юм бэ гэхээр мэдлэг буюу сэтгэлд чинь гарахааргүйгээр тэгж хадгалагдаж чадна. Тэгээ манчар бурхны энэхүү магтаал бол бас таны номыг бол хамгийн сайн хадгалж чадах мартахгүйгээр цээжний чинь уг та зүрхэн чинь хадгалж чадах хамгийн гайхамшигтай ном шүү. Гандуумаа гэдэг ном байна. За энэ хүү Гандуумаа гэдэг ном маань бол маш их сайхан ном бөгөөд тэгээд энэ хүү номыг өрцөн энэ буйнаа их усан хамаг амтанд энэ хүү буйнаа зориулаарай. За тэгээд бүх бурхан боцодонот анханд нь үйлсэн буян бүхнийг зориулж өргөж байгаарай. Дараа нь их усан хамаг амтанд энэ хүү үйлсэн буян бүхнийг бас зориулж өгч байгаарай. Мөн дээрэс нь дэлхий даяархан суга гайхамштай сайхан олон бурхад бурхадын хуйлгаад болсон дээдийн багш нар маань орт насалж явах болтугай гэж ингэж залбирч байгаарай. Цодон дээд хамжээсэй баанэ тамаанэ бээд анам бамжээнэ жирган анчэн болон түба есрэдвэн цолон дабадан варашок. Баво жидра жэмбадан гунду самбо дэян дэшэнэ Neda gunje jesu dalachar Yewande de tamje rabdung Oay dusun shebe yalva tamje Awa ganla chodung Awande tagi gebe tawa de gunje Sambu chuchu rabdung Aparachi Simji Dolmen donge gince meçene Bengen tinle anam gane baran Dove alama çengelan bende andan Kena vavancı onca zönden be Yalan yiban baldene sacam Ben bay yerine bedaşış Now we will do the long line prayer. За одоо ингээд олон багш нарынхаа шодон батгах, өлмийн батгах хэрэглэг үншээ. Балдан завэ ломбарын бүчи. Оги жебра батма таншула хатэн чимбо анай чесун. Гусун дуже мадо салдэ сол.
Kangi yarabı, karveşe hansu, benden de amalı cümle, cara sevandan zeyim sayı, şava sefte bardo, tanju rejek. За да бүхэнд маш баярлалаа ингээд дэрхийн гинтэн сажа чичин экшрэт сажа богдо багшийнхаа сайхан айлбар сургаал манчир бурхны дагын саяхлыг бүртлээ. За мөн одоо дэрхийн гинтэн сажийн шрэт багш Ардна Узрын бүчигийн энэ сайхан айлбар сургаалыг хүртлээ. За дамжуусан Будда продакшн мөн сонсон та бүхэн бүгдэнд нь баярлалаа. Багш нарын маань Олми, Бат, Мэлми, Тунгалаг байх болтугай гэж ярьё.